нийгмийн халамжийн системийг шинжлэн халамж зайлшгүй хүртгэх зорилт бүлгийг оновчлоо тодорхойлж халамжийг зөвхөн тусгайлсан картер олгоно гэдэг ийм заалт байна. Статистикийн тооцоолд тодорхой шинжилгээ хийх шаардлагатай гэдэг өнөөдөр бас маргаан өсгөд байгаа хүүхдийн мөнгөний асуудал за хүний эрх үндэсний комиссийн 2022 оны тайланч гэсэн бас харуулсан тоо мэдээлэл дандаа зөрдгөө гэж. Тэгвэл одоо нөгөө хүнээ тоолж чаддгүй бид нар чинь ер нь энэ дээр тусгайлсан картыг олгох нийгмийн зорилт бүлгээ олж тодорхойлох тэр боломж нь ер нь хэрэг байгаа юм бэ? Энэ дээр өөрчлөлт шинжилгээ хийх энэ ажил ер нь ямар шатндаа явж байгаа юм бэ? 51.3 дээр нэмэгдсэн үртгэл албан татрын систем тулгуурлан хүнсний бүтээгдэхүүний хангамж аюулгүй байдлыг хянах бүртгэх цахим системийг бий болгож улмаар дэмжлэгийг оновчтой болгоно гэсэн байна. Их хэдийн хөтөлбөр бодлогдсон. Гэтэл өнөөдөр нөөц юм ямар хэмжээнд байгаа вэ? Үнийн хөөрөл маш дээд зэгтээ хүрсэн. Бид үнийн судалгаа хийгээ явлаа гэдээ бас элдвэр хэлүүлсэн. Гэтэл энэ асуудал бодиттой биелэл олж хүрэх ёстой хүмүүстэй хүрэхгүй байгаа нь өнөөдрийн хүртэл шүүмжлэгийг дагуулсаар байгаа. Стратегийн гол хүнсний бүтээгдэхүүн болох мах сүү гурилндаа бид тодорхой хэмжээний бодлоготой байвал яадаг юм бэ? Үнэхээр дэмжлэг нь яг тэр энэ гурван тийм ээ стратегийн гол хүнсний бүтээгдэхүүнүүдтэй хүрдэг юм уугүй юу гэдэг нь асуулт байсаар байдаг. Яг энэ дээр бодлого байгаа юу? За хүүхд хамгаалал хөгшин бэрхшээлтэй иргэдэд хүрэх үйлчлэгийг төрөмс байгууллагууд дээр гүйцэтгүүлж болох уу гэдэг. Бид нар энүүн дээр бол олон нийтийн оролцоон туршилсан халамжийн үйлчлэгээгээд энүүнийг төрөмс байгууллагуудаар бас гүйцэтгүүлж байгаа. А төрөмс байгууллагууд нь одоо итгэмжлэгдсэн байх ёстой гэдэг. Бас гүйцэтгүүлэх үйлчлэгээний жагсаалт хамтран ажилладаг төрөмс байгууллагуудын бас байдгийн байлээ. Энүүнийг бид нар ер нь төрөөс илүүтэйгээр төрөмс байгууллагууд мэрэгжлийн төрөмс байгууллагууд олон улам нэмэгдэж байгаа. Тэгэхээр ингээд гүйцэтгүүлээд явах нь бас зөв зүйтэй юм аа гэж үзэж байгаа. За энэ 3-2-2-т үрдүнд суурилсан нийгмийн нэгдсэн тогтолцоог бүрэн нэвтрүүлээд энэ халамжийн үйлчлэгийг шинжилээд халамж зайлшгүй шаардлагатай хэсэгт нь оновчтой тодорхойлж халамжийг зөвхөн тусгайлсан картаар олгоно гэд энэ одоо хүнсний талоныг бол төрийн банкны картыг ашигладаг байгаа. Өөрөөр хэлбэл тэр карт нь зөвхөн хүнсний талоны мөнгө ороод буцаагаад яг карт оншуудаа 10 төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг бас худалдаж авах боломжтой. Энэ нь нөгөө бусад төрлийн арх пэвч гэдэг юм уу ийм хүнсний бүтээгдэхүүн худалдаа авах зарцуулахгүй байх зорилтоогоор бас хийж байгаа. За иргэд олон нийтээс бас ялангуяа хүүхдийн мөнгөч гэсэндээ үнтэй адилхан зорилтыг нь зааж өгөөд хүүхд хөгжөөл за мөн зохистой хүнсний хэрэглээнд бас зарцуулах байдлаар за хүсэх юм бол мөнгө мэдээж бас хоримтлал үүсэх байдлаар хийх нь зүйтэй юм шүү гэдэг. Энүүнээр бас бид судалгаа хийгээд бас яг үнтэй адилхан яг юм картаар солгож болох юмаа гэж бас үзэж энүүнд бас оруулсан байж байгаа. Им хит асуулт байсан те жаргалмаш шүү. За хүн амын тоо статистик мэдээлэл за бидний авч ашиглаж байгаа тоо бол бас л гүйцэтгэлийн хувьд л дандаа статистикийн ерөнхий газраас авч байгаа тоо. За гэхдээ одоо зарим тохиолдолд ялангуяа нөгөө энэ статистикийн тоонууд манай тоонууд энэ төр зөрүүтэй тоонууд бол бас байгаад байгаа. Энүүнийг за саяны энэ хүүхдийн мөнгөтэй холбоотой ч гэсэндээ төрийн мэдээлэлдэр байгаа мэдээлэл зөв буруу байна. Кэсийн минут бол асуудлууд байгаа. Энийг бид нар сайн хянж шалгаж үзэж тоо мэдээллүүдийг нэгтгэх шалгах бол асуудал байгаа. За түрүүн халамжтай холбоотой асуулт асуужсэн одоо хин ундрам гишүүн бас асууж исэн 2023 оны үед халамж ингээд нэмэгдсэн байна гэдэг. Бид нар нөгөө 21-24 оны төсвийн хүрээний мэдээлэлдэр за энэ бид нар бас энүүн дээр бас оруулж гисэн байж байгаа. Хүүхдийн мөнгийг бид нар хүн амын 100% бүх хүүхдүүдэд олгоно гэдэг утгаар хүүхдийн мөнгийг нэмэгдүүл тооцсон нь хүүхдийн мөнгө нь халамж гэж олгогдож байгаа учраас төсвийн зарлага дээр туссан байдал нь халамжаас гэж байгаа учраас энэ бас нэмэгдэж орж ирж 100% гэж олгож байгаа учраас нэмэгдсэн байж байгаа. За энэ жил хэд 160 орчим тэрэм төгрөг хасагдсан байдлаар хүүхдийн мөнгө 9% хасаж тооцсон.